За. Тэгэхээр өнөөдөр бид нар бас халдвар өвчин судлалын үндэсний төв сүрэгийн клиникээр орж ажиллалаа л да. Энэ сүрэ өвчний байдал улсын хэмжээнд маш ноцтой төвшинд төрсэн. Далд хэлбэрээр нилээд ноцтой төвшинд төрсэнийг бол эмнэлгийнхан ярьж байна. Бүр тодорхой нийслэлийн нэг сургууль дээр нийт сурагчдын дунд сүрэгийн шинжилгээ явуулсан нийт сурагчдын бараг 10% нь хүртэл далд хэлбэрээр байна гэдэг ийм аюултай тоо судалгаа гарсан байна. За, засгийн газар 2018 оны үндсэн чиглэл 13.2-т зөвлөлийн тохиолдолд халдвар төвчнээ онцлогоо имчилгээ чадварыг сайжруулна гэж орж ирсэн. А тэгээд хөрөх үрдэн тайландаа хэрэгжилт нь байхгүй. А ингээд 19 оны зорилтын дээр бүр энийг хасаад одоо ингээд зөвлөлийн тохиолдолд халдвар төвчин гэдээ ерөнхий нэг нэрээр орж ирээд тэрэндээ нөгөө ВЦ гепатит вирус томоо төс төвчний асуудал нөгөө сүрэгийнхээ асуудлыг бүр хайчаад ороод ирсэн байна. А тэгэхээр энэ бол ямар нэг сургууль цэцэрлэг юм уу, ямар нэг салбарын хөрөнгө оруулалтын асуудал биш, нийт хүн амын эрүүл мэндийн асуудал яригдж байгаа болохоор энэ асуудлыг бол одоо энэ үндсэн чиглэлд нэмж оруулж ирэхгүй бол бүр хас одоо жил ирэх тусам хасаад одоо хойтон бол бүр оргу болж орж ирэх гэж байгаа юм байна гэдэг ийм асуудал яригдсан. Үнэхээр энэ сүрэгийн асуудалд бид нар яг энэ жилээс эхлээд ингээд анхаарал хандуулж эхлэхгүй бол 3 жилийн дараа 5 жилийн дараа гээд сүрэгийн эрдэмтэд нь өөрснөө маш тодорхой маш ноцтой асуудлууд ярьж байна. Сүрэг эрдэм илрүүлж имчилэх юм бол 2 сарын дотор 400 мянган төгрөгийн юм угаад имчилж гин. А оройтх юм бол 6-аас 24 сарын хугацаанд 40-оос 60 сая төгрөг гаргаж имчилж гин а нэг хүнийг. Тэгээ эмнэлгийнх нь барилгын асуудал нь хүрэлцээгүй, орон хүрэлцээгүй ийм ноцтой төвшөнд байна гэд ингэж байгаа учраас би үндсэн чиглэл юмнуудыг ингээд ноднингийнхээ харлаа, инжилийнхээ харлаа үнэхээр энэ асуудлыг бүр орхигдуулсан байна. Засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт нийгмийн бодлогын 6 дээр халдвар төвчнөөс сэргийлэх, өөрчлөлт сэргийлэх үндэсний хөтөлбөр тэр дотроо дархлаа олдмол хомсдол сүрье, бэлгийн замын халдвар төвчнөөс өөрчлөлт сэргийлэх цогц арга хэмжээ авна гэд засгийн газрын үйл ажиллагааны 20% хүртэлх мөрийн хөтөлбөр тусцсан байна. А тэгээ энэ туссан зорилтоо үндсэн чиглэлүүдэд ноднин ингэж хайхрамжгүй оруулж ирээ энэ жил бүр хасчаад ороод ирсэн байгаа юм ноцтой байдлаа болохоор угаасаа засгийн газрын мөрийн хөтөлбөрт байна үйл ажиллагаа талдаа ороод эргэжил чинь 3 дахь жил нь явж гин тэгэхээр ядаж энэ ажлыг эхлүүлэхгүй бол болохгүй нэ гэдэг ийм асуудал байгаа шүү. Тэгээ та гишүүд та бүхэн бас хүн амын нийт эрүүл мэндийн асуудал болохоор энэ асуудлыг бас дэмжиж өгөөч ээ. Дараагийнх нь 15 дугаар асуудал бас яг энэнтэйгээ холбогдоод явчихж байгаа. Засгийн газрын мөрийн хөтөлбөр тусцсан асуудал. Ерөөсөө хэрэгжээгүй явж байгаа асуудал байна. Эхлүүлээ ядаж хэдүүлээ. Та бүхнийг дэмжээсэй гэж хүсэж байна. Нэг ийм юм анзаарах